Намыг эрье. Онцгой байдлын газар дээр Гамшигаас. За, гамшигын эрсдэлийг бууруулах орон нутгийн зөвлөлийн даргаыг бол манай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга ахалдаг. За, гамшигын эрсдэлийг бууруулах орон нутгийн зөвлөл 2025 онд одоо гамшиг ослоос урьдчилан зэрэглэх чиглэлээр одоо 19 томоохон ажлууд төлөвлөсөн байж байгаа. За, энэний нэг том ажлууд бол энэ цэцэрлэгийн сургуулийн өмнөх боловсролын хүүхдүүдэд одоо аюулгүй амьдрах ухаан сургах, дадлагажуулах чиглэлээр 7 цэцэрлэг дээр энэ жил төсөл арга хэмжээ хэрэгжсэн байгаа. Энэ нь болохоор хүүхдүүдийг одоо гамшиг болон галт түймрийн аюулаас урьдчилан сэргийлэх, мэдлэг мэдээлэл олгох, бага наснаас нь одоо сургаж бэлтгэх энэ чиглэлийн одоо зориултын сургалтын танхим бэлтгэх ийм төсөл байсан. За, энийг төсөлтэй холбогдуулан энэ дээр байгаа багш сурган хүмүүжүүлэгч нарыг энэ гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх чиглэлийн мэдлэг мэдээлэл олгох чиглэлээр өнөөдөр одоо гол ажил явагдаж байна. Одоо үндсэндээ материалын бааз нь бэлэн болсон. Энийг сургах одоо мэргэжлийн одоо багш сургагч хэрэгтэй болдог. Тийм учраас энийг бол багш сурган хүмүүжүүлэгчийг түшиглэн одоо хийж хэрэгжүүлэхээр ингээд өнөөдөр бүх одоо долоон цэцэрлэгийнхаа төсөл хэрэгжсэн долоон цэцэрлэгийн одоо эрхлэгч багш сурган хүмүүжүүлэгч нарын дунд энэ гамшигаас урьдчилан сэргийлэх бага насны хүүхдэд одоо энэ чиглэлийн мэдлэг мэдээллийг одоо хэрхэн яаж зөв хүргэх вэ гэдэг тал дээр голлоо анхаарлаж эдгээр багшдыгаа сургаж бэлтгэх үйл ажиллагаа зохион байгуулагдаж байна. Энэ талд нь болохоор нөгөө бүх.